Энэхүү бичлэгээр би Roblox-ийн Keyboard Escape тоглоом дээр хамгийн хурдан болох гэж хичээх болно. Мөн намайг үздэг хүмүүсийн 76% нь subscribe дараагүй байдаг бөгөөд like болон sub дарахаа бүү мартаарай. За, одоо бид нар ингээд юу тоглоом дээр ирчихсэн байна. Тэгээ энэ keyboard дээр зогсвол ингээд аймар гоё дуугармаар ингээд хүмүүс их ярьж байсан. За, тэгээ энэ тоглоом нь яагаад алдартай болохыг одоо харъя. За, явахаас өмнө шүү дээ. За, бүгдээрээ одоо чимээгүй байгаарай за юу. За. 3 2 1. Энэ чинь баг юу? Энэ бичлэг баг зүгээр нэг тоглоом тоглож байгаа бичлэг биш. Зүгээр юу ASMR бичлэг болох юм шүү. Энэ гэхдээ ямар аймар гоё дуугартай юм. Тэгээ ашгүй бас level 2 хүрчлээ. Надад win хэрэгтэй юм шиг байна. 3 win авчвал юу? Одоо алга холоондоо хоёроор нэмэгдэх юм байна л да. За, юу ч гэсэн эхлээд нэг те level 3 одоо за, level 3 хүрчлээ. За, энэ дээр юу win авсан дээр баха. За, ингээ эхний win авчлаа. Одоо надад нэг win байгаа юм чи одоо тий. За, тэгээ надад 3 одоо хэрэгтэй юм байна. За, тэгвэл ийшээ дахиад нэг те хурдан шиг хоёр удаа даваад тэгээд дараагийн үе рүүгээ явчих. За, ингээд 3 win авчлаа. За, одоо энд ингээд upgrade хийнэ. А, үгүй юу автоматар upgrade хийждэг юм байна. Аа, за. Йоо, гэхдээ энэ ямар аймар гоё дуугардаг юм бэ? Аймар гоё кайфтай тоглоом байна энэ. За, одоо нэг 3 win авчихсан юм чи дараагийн үе рүү оръё дөө. Дараагийн үе рүү оръё дөө гэсэн чи ийшээ level 8 хэрэгтэй гинэ. Одоохондоо level 5 байгаад байна л да. За, тэгээд жаахан grind лээ та тэгвэл. Энэ юу юм бол? Аа, ингээд юу? Аа, юу ийшээ зогсоод юу AFK хийж болох юм шүү дээ бас. Оо, энэ тоглоом чи юу гоё юм байна уу? Ингээд тоглоогүй байж байсан ч гэсэн юу илээ AFK хийгээд тэгэл бүр аймар хөгжиж болох юм байна. За, нэг win авчия. Одоо дахиад надаа юу хэдэн win хэрэгтэй байгаа юм? Пүү, 15 win гэж. Одоо надад хэд байгаа юм? 4 байгаа юм байна. За, level 8 хүрчлээ. За, дараагийн үе рүүгээ орно гэсэн чи энд юу балерина капучино билүү? Энэ одоо юу ацаа хийгээд байж байгаа бол. За, одоо би чадах болоо да те. 3 2 1. За, гүүр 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 гүүр. Өө, энэ чи аймар хурдан биш үү өө. Яа, юу амжичлаа өө. Амжицсан. Амжицсан шүү өө. За, одоо энэтэй бас дахиад зоорлогдлоо л та. За, гүүр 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 гүүр. Яа, ихтэй энэ оо хурдан байна бас. За, дараагийн үе рүү ороход бас level 10 хэрэгтэй юм байна. За, тэгвэл level 10 хүрэх хүртэлтэй хэдэн win аваад явъя дөө. Яа, би гүйцэх нү энэ одоо. За, гүйцэлчлээ. За, бас ашгүй юу level 10 болчлоо. Тэгс level 10 гэж юу вэ? Аймар том бөмбөг шүү дээ. За, байж эхлээ нэг. За. Яваарай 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 яваарай. Йоо, за. Хад хүлээ. За, гүүр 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 гүүр. За, болсон. За, хордол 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 хордол. Э, болсон шүү. Пүү, 10 win гэж. Йоо, за 22 win. За, 5 step авчлаа. За, одоо дараагийнх дээр ёо 100 win гэх бүр юу. Энэ тоглоомыг бараг дуусгах гэж аймар удах юм байна. Би бас юу овоо хурдан болцсон юм шүү бас. Тий. За, чи намайг гүйцэхгүй. Гүйцэхгүй гэсэн чи гүйцэд байгаа юм уу? А, за үгүй мэн. За. Үу. Яг бөмбөгөнд юу бяцлуулах гэж шин. За, ёо ёо ёо. Хурдан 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 хурдан. Йоо, за. Хурдан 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 хурдан. За. За, дараагийн level хүрэхийн тулд бас 15 level 15 хэрэгтэй юм. За, тэр оронд тэгэл win аваад л байна да. Энэ гэхдээ балерина капучино энд яагаад гэхдээ байдгийн бол? Ой. За, юу ч хараагүй шүү саяных. Яа, амжихноо. Үй. Э? Эч та. Бараг зүгээр ийшээ хамгийн баруун талд зүгээр ингээд явж болох юм шүү дээ. Ингэж хүлээж энэ бөмбөгийг ингээ өнгөртөл хүлээхгүйгээр зүгээр ийшээ шууд л явж болох юм шүү дээ. Би бас level 10 хүрчлээ. За, энэ юу юм? За, паркур юм байна. За. За, энэ амархан юм байна өө. За, дараагийн level нь level 20 юм байна. За, одоохондоо level 20 ч хүрээгүй л юм л да. Гэтэ 20 win л авнаа. За, 100 win авчлаа. 100 win хүрсэн. Авчлаа ч гэж 100 win хүрсэн шүү. За, тэгээд 25 step болцсон. Одоо дараагийн step нь бүр юу вэ? 500 гэж. Тэгээд дараа нь 2500. Дараа нь 15,000. Өө, бүр дараа нь 50,000 ёо. За, энэ дугаар дээр арай ч амжихгүй байхад 50,000 хүр. Оо, level 20 хүрсэн. За, тэгвэл дараагийн level рүү юу явж болох юм биш үү? Энэ яад юм бэ? Аа, ингээ алга болдог юм шүү дээ. За, тэгвэл хурдгүй алга болохоос өмнө. Хурд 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 хурд. Йоо, яг алга болсон чи үсрээд тэгээ амжичлаа шүү дээ бүр. Йоо, яг баларх гэж шүү дээ. Юу вэ бүр. Ийм шоколадын цунами болоод байгаа юм аа хайш. За, 50 50 win авъя. За, level 30 хүрчлээ. Одоо дараагийн үе рүү орч болох хаа. За, энэ яад юм бол? Ийш яв гэдэг юм шүү дээ. Оо. Оо, санаанд нөгөө нэг 50 win дээр шүү. Санаад оччихлоо. За, явсаа явсаа цунами ирж байна. Яа, амжсангүй. Амжсангүй шүү. За, хүлээ хүлээ. Юусүүлээ. За, одоо араас явна шүү. Яа, за арагшаа харахгүй. Йоо. Пү, энэ одоо юу вэ? Бүр энэ хүртэл явах юм шүү дээ. Ямар хэцүү вэ? Level 35 хэрэгтэй гинэ. За, өө 100 win. За, ингээд дараагийн step рүү, 5 дахь step рүү орчлоо. Үгүй, гэтээ энэ дээр Үгүй, гэтээ энэ дээр rebirth хийж болдог юм уу? Өө, юу вэ? Level 15 хүрээд тэгээ юу вэ? Rebirth хийж болох байсан юм шүү дээ. За, rebirth лээ дөө одоо. За, ингээ буцаа эхнээс нь болчлоо. За, одоо яах вэ? Йоо, ямар удаан болцсон бэ би одоо. Гэтэ ямар амар хурдан хөгжиж шүү гэтэ. Тэгээ ийшээ би хурдан байх байлгүй дээ одоо арайч дээ. За, болж байна. Level 20, аа, за, level 10-тай харилцсан юм хэлсэн. Өө, rebirth хийчихвэл бүр амар амар юм байна өө. За, одоо юу дахиад rebirth хийвэл хэд хэрэгтэй? Өө гэс чи хоёр дахь удаа rebirth хийчлээ. За, хоёр дахь удаа rebirth хийчлээ гэхэр би одоо юу юм? 2x speed-тэй болчихж байгаа юм те. Тийм бэ. Одоо надад дахиад level 40 хэрэгтэй юм байна. Оо, за. Ямар хурдан level up хийж байна өө. За, level 35 хүрсэн. За, одоо энийг хүлээгээд тэгээд явъя да. За, ордо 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 ордо. Я гүйцэх нь үү? Яа, арай гэж гүйцлээ шүү хүй. За, дараагийн level 45 хэрэгтэй юм. Гэтэ бид нар тэднээс өмнө юу? 3 дахь rebirth авахгүй бол болохгүй байна. За, би чинь 150 win авъя. За, level 40 хүрчлээ. За, 3 дахь rebirth. За. 2.5x speed-тэй. За, одоо гайгүй амар хөгжих байлгүй дээ. Оо, за, амар хөгжчихлөө, хөгжчихлөө. Дараагийн rebirth нь хэдэн level вэ? Level 60 юм байна. Аа, за. За, одоо level 45 хүрэхэд амар ойртчихсон байна. Аа, за, хүрчлээ. Одоо дараагийн level, үгүй, дараагийн, тий, дараагийн stage руу одоо орж болохоор юм байна. За, энэ яа харъя л та. Энэ яад юм бэ? Аа, за. Аа, ингээд хурдан шиг явах хэрэгтэй биш үү? Өө, би арай амжсангүй юм шиг байна. За, орд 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 орд. Йоо, яг баларх гэж шүү. За, энэ level 55 арай болоогүй байгаа болохоор би ч 300 win авчия. Яа. За, 2500 хүрсэн. За, одоо би бүр аймар юу хурдан хөгжиж чадахаар болчихлоо. Одоо надад 15,000 хэрэгтэй байна. Яа. Нилээ чанга гоё шүү бас. За, level 55 хүрсэн. За, дараагийн level рүү орсон. Энэ тэгээд яа тийм болоо? За, харъя. Аа, паркур юм шүү дээ, тий. Оо, телепортлж болдог юм уу? Аа? Оо, ямар амар юм? Юу юм? Би арай л хэтрүүлээд тэгч үү? Байж би баг ингээ үнэгүй win авчих юм шүү. Оо, би үнэгүй биш юм биш үү? Энэ чинь телепортлох чинь. Ер нь бол үнэгүй биш юм ээ. Ээ хайр win. За, чи дахиад нэхээ та. За, ингэлээ. Аа. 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 Мэ. Мэ. Оо, болчихсон. Йоо, за тийм билээ. Тэр дараагийнх нь чи level 70 инээ. Йоо. Энэ ямар хурдан юм. Хүү, гүйцэхгүй юм ээ. Гэхдээ 500 энэ авнаа. За, level 60 хүрчлээ. За, rebirth хий, rebirth хий. За, 3 XP-тэй. Би зүгээр нэг удаа W дарахад level up хийж шít. За, энэ удаагийн бичлэг ингээд энэ хүрээд дуусгая. Тэгээд энэ бичлэг таалагдсан бол like болон sub даргаарай. Цаашдаа ч гэсэн те XK а биш escape биш юу. Keyboard escape энэ тоглоомын одоо үргэлжлэлийг ингээд те дараагийн дугааруудыг үзэхийг хүсэж байвал одоо те коммент хэсэгтээ бичээрэй. А тэгээ бас юу та нар бас өөрсдийнхөө level ээ бас коммент хэсэгт хуваалцаарай за юу. За, тэгээ дараагийн бичлэг дээр уулзцгаая. Түр баяртай..